Баярлаа. Энэ хамт олонныхаа энэ сайхан бүтээн байгуулалт өөрийн биеэ оролцуулж хамт олонныхаа ажил бүтээлд нь багч чулуу хувь нэмэр болсондоо их баяртай байна. Би Өвөрхангай аймгийн холбооны газарт 33 жил залгах шийсэн. Тэтгэвртэй гараад одоо 13-4 жил болж байна. Хамт олонныхаа дунд ажил бүтээлээрээ нэлээд сайн амжилттай ажиллаж явсан. Кэдий хийсэн боловч өндөр настай болсон боловч өнөөдөр хамт олондоо бас чадах хэрэгээрээ хувь нэмрээ оруулсаар явж байгаадаа маш их баяртай байна. Миний амжилт бол миний амжилт мөн боловч миний хамт олонны амжилт юм шиг гэж хэлэв. Энэ жилийн урлагийн наадам бол дандаа залуучууд. Нэгдүгээр, хоёрдугаарт бас ахмадууд маань бас энд оролцож байгаад бас их баяртай байна. Залуучууд маань ахмадуудаас суралцах юм байгаа байх, энийг харсан байх, энээс суралцсан байх гэдэгт итгэлтэй байгаа. За нийт холбоочтой Монгол улсад мэдээллийн технологи шууд харилцан холбооны салбар үүсч үүсний түүхэн 95 жилийн өмнө баярын мэндийг хүргэе. За бидний хүсэн хүлээдэг баярын нэг яг харахгүй энэ урлаг спортын наадам байдаг. За уламжлал ёсоор анх удаа Баян-Хонгор аймагт энэ холбоочтой урлаг спортын 6 дугаар наадам зохион байгуулагдаж байна. Тэгээ энэ хүү наадам маань 2 өдөр үргэлжилж өнөөдөр үндсэндээ одоо дуусж байна. Амжилттай явагдлаа. За энэ хүү наадамд Архангай, Говалтай, за Өвөрхангай аймгийн холбооны газар, ингээ Баян-Хонгор аймгийн холбооны газар, дөрвөн аймгийн холбооны газар энэ төвийн бүсийн урлаг спортын наадамд оролцож байна. За энэ бол улсын хэмжээнд нийтдээ 5 бүс хуваа гэдэг зохион байгуулагдаж байгаа. Орон даяар зохион байгуулагдаж байгаа. За энэгээрээ бас онцлог. За энэ хүү наадамд аймаг бүр холбоочд бол маш сайн зохион байгуулалтад оролцож ирлээ. Ингээд манайх бол зохион байгуулагч аймагаар оролцлоо. Ингээд нийт одоо оролцсон холбоочдодоо цааш цаашдынх нь одоо ажилд ирүүлэнх зажиргалыг одоо сайхан үгсээр өгөө. За явлаа. Наашаа.
За Монголын цахилгаан холбоо 95 жилийн урлаг спортын төвийн бүсийн наадам Баянгар аймагт манд зохион байгуулагдаж байна. Ерөнхийдөө энэ хүн наадмыг цохон байгуулснаар ач холбогдол нь юу юм бэ? Та ерөнхийдөө төвөөс ирсэн хүний хувьд энэ хөө спортыг ерөнхийдөө одоо бас нэлээд олон сагсан мөнгөний тэмцээн юм байна. Бас нэлээд олон нийтийн тэмцээн урлаанууд байна. Үүн дээр та ямар дүгнэлт хийж байна вэ? А за би барихгүй. За юуны өмнө бас Монгол улсад харилцан холбооны салбар үүсч байгуулагдсан 95 жилийн ойн одоо 6-р их наадам 6-р наадмын нийлтийн одоо Монголын цахилгаан холбоо хувьцаат компани төвийн бүсийн одоо наадам маань энэ Баянгар аймагт зохион байгуулагдж байна. За энэ ойд манай оролцогч аймагуд ач холбогдол өгч бага бүрдүүлж сайхан ирж оролцож байгаа нь бол харагдж байна. За өөрөө чинь асуусны дагуу хариулахад ерөнхийдөө юунд ач холбогдол өгч байгаа вэ гэхээр манай нийт холбоочт маань цахилгаан холбоо хувьцаат компани маань холбоочт энэ урлаг спортынхаа наадмаар өөрсдөө уулзаад ажил төрөл болон урлаг спортоороо хүч чадлаа сойроод эндээс эх 2016 оныхоо шинэ ажлын гараага одоо эрч хүч урам зоригтойгоор эхлэх энерги гэрч хүчийг олж аавна гэсэн тийм л бодолтой байна. Монголын тэмцээний явагдаад ерөөхдөө өндөрлөлтөө тамирчдыг харж яхад ур чадварт юм өмнө та ийм тэмцээний уралдаанд нь харж байсан ур чадвар нь ерөөхдөө ямар хөө байв вэ? За миний хувьд бол бүсийн холбооны урлаг спортын наадамд бол анхудаага оролцож байна. А ер нь бол урлаг спортын арга хэмжээ бол манай компани хувьд бол уламжлалсан зүйл. За энд харж яхад тамирчдын маань ур чадвар сайжирсан ялангуяа нэг баг болж тийм ээ холимог баг болоод ингээд оролцоод баг бүрдүүлж одоо ажиллах энэ ур чадвар бас нэмэгдсэн гэдэг нь харагдаж байна. Энэ хүн наадмыг Баянгар аймгийн цахилгаан холбоо зохион байгуулж байна л да. Зохион байгуулагчдын хувьд таны бодол? Баянгар аймгийн холбооны наадмын хамт олон байна. Бурма дарга маань хамт олноо өдөртөө их сайхан зохион байгуулсан байна гэдэг нь энд бол энэ нийт оролцож байгаа хүмүүс бүгдээрээ сэтгэл өндөр байна гэж бодож байна. Намаг бол Раднагийн Наслма гэдэг. Монголын цахилгаан холбоо хувьцаат компанид бол 24-р жилдээ ажиллаж байна. Одоогоор бол Монголын цахилгаан холбоо хувьцаат компани нэгтлэн бодох хүртэлийн албаны дарга буюу Монголын цахилгаан холбоо хувьцаат компани ерөнхий нэгтлэн бодогчийн албан тушаалч.